За бүгдээрээ өдрийн мэнд хүргэе. Монгол судлыг дэмждэг одоо хүн байгаамаа гэдэг нь учраас энэ нөхцөл байдлуудыг нэлээд ойлгоод бас өөрийнхөө ивэлдор энэ ажиллагааг явуулж байгаа. За энэ удаагийн хуралд Монгол судлын ууган төв Санкт Петербург хотын Эрмитаж улсын музей, Дорн дахны гар бичвэрийн хүрээлэн, Санкт Петербургийн шинжлэх ухааны архив, Улаан Үдийн Монгол Будда төвдийн судлын хүрээлэн, Оросын Угсаадны музейн нэртэй судлаачид ирсэнд бүгээр баяртай байна. Монгол судлал Монголын түүх соёлын өвийг судлахад гол үүрэгтэй Монгол судлаачид ирсэнд бас баяртай байна. Мөн удахгүй эргэжл хар хорим хотын 800 жилийн явуулга. За мөн 2021 онд болох Монгол судлын 12 дахь хурлд идэвхтэй оролцсон гэж найдаж байна. Өлөгчөөс ажиллахаас уурдчихсан би бас Монгол судлыг дэмждэг байсан. А ерөнхийлөгчөөр ажиллах хугацаанд ч гэсэн энэ Монгол судлыг дэмжих ажиллагааг нэлээд идэвхжүүлнэ гэсэн юм бодолтой байгаа. Хийх ажлууд байгаа. Тэгээд та бүхэн хамтарч ажиллаж байгаа, цаашд хамтарч ажиллана гэдэгт итгэлтэй байна. Надеемся, что все это реализуется. Монголын хотоос ирсэн юм аа. Монголын нутгийн сургууль шивэрлэнгийн чахлаар ажиллаж байна. Бидний насан шүүе Натан Пилова, Улаанбаатарын институт Монголавийн ордын мэрэгдэг үйлсэн гэрэл зургийн зөвлөлхийг Монгол. Это наш подарок Российского этнографического музея. С первого центра российского монголоведения Института Восточного мира наследия культурного наследия монголов есть